нар төс болохыг хүсвэ. Зохон гарч гүйж эсвэ. Өрийгө бурханд зориулах нь хангалтгүй. Бурхнаар төс болгохын тулд чи хийхийг эзэмших ёстой. Зовлон ца тулараа хуйда чи бахан бий бодохгүй бурхан гомдлохгүй байх ёстой. Бурхан өрийгөө нохоч дагах итгэлтэй байж багасгаж чадалгүйгээр хараа хадалах ёстой. Бурханаа шилж төс болгохыг хүсвэл цовол хэр бэлсэл итгэл твчээ. Дуусгартай байдал бурхны ажлын туршлага түүний хүслийг алгаж бурхны ухаашуд санаа тавих энэ бүгдийг чи эзэмших ёстой. Чиний тулд цэвэршүүлэл бүр итгэл харийг чин шаардтай. Түүн гомдолхийн өмөн махан бие хараа. Шалгалтан дорохтой өлсэнч хайртай зүйлээ алсаж бурхны канамжтай байлг энэ болж ихэн хайр баэдгээ. Би их хэмжээчээ ямарч бачи чихэн итгэл зовох хүслийг эзэмшиж махан биг хайх ёстой. Бурхны хүслийг хаахын тулд шалгал хохрол амсгаад бэлэн байх ёстой. Харуусах зүрх сэтгэлтэй байх ёстой. Бурхан чамайг төс болгохын тулд юуж дутаж болохгүй. Хэрүү эдгээр нь дутадвал чи төгс болгох чадахгүй. Бурханаа шилж төс болгохыг хүсвэл цовол хэр бэлсэл итгэл твчээ. Дуусгартай байдал бурхны ажлын туршлага түүний хүслийг алгаж бурхны ухаашуд санаа тавих энэ бүгдийг чи эзэмших ёстой. Чиний тулд цэвэршүүлэл бүр итгэл харийг чи